Орой мэндийн бүрэн үзэгчдэд би сэнийс мэдээлэл хөтөлбөрийн шинэ долооногийн даваа гарагийн дугаар та бүхэнд хүргэхэд бэлэнмэлсэн байна. Мэдээллийн товчхон анхаарлаа дуулно. Халамжийн мөнгийг танч хасахыг иргэд эсэргүүцж байгаагаа илэрхийлдэг. Нэгдсэн мэлгэс улс эрдэм ахлах сургуулийн сурагчид зөвхөвшөд бидний ирээдүйн сэдвүүд хичээл явууллаа. Энэ жилийн засны байрт 40 гаруй байгууллагын 1300 гаруй хүн оролцлоо. Манай аймаг 3 сая төгрөгийн иргэндээ 70 сая төгрөгийн байр олгох шийдвэр гаргалаа. Өнгөрсөн 7 хоногт 6 жолооч сатуулагджээ. Эдгээр уламжлалт мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Бид эхлэж байна. Засгийн газар төсөв хэмнэх зорилгоор 2015 онд төсвийн тодтоглоос хэд хэдэн халамжийн мөнгө хасах санал оруулаад байлаа. Энэ талаар иргэдийн байр суурийг сонссон мэдээллийг одоо та бүхэн хүргэе. Халамж тойрсон асуудал Монгол тэр дундаа дунджаас доод түвшний амьдралтай айл бүхэнд хамаатай асуудал учраас олонний харалт татна хэрхэн шийдэх гэж бүгд чих тавин хүлээж байна. Шийдлийн засгийн газрын тэргүүний гаргах шийдвэр бор хоног шар өдрийг арай ядан өнгөрөөж буй иргэдэд их дарамт болох нэ. Засгийн газар төсөв хэмнэх зорилгоор 2015 оны төсвийн тодтоглоос хэд хэдэн халамжийн мөнгө хасах санал оруулаад байгаа. Тодорхойлбол хүүхдэд сар бүр олгодог 20 мянган төгрөгийг зөвхөн амжиргааны төвчнөөс шалтгаална 430 мянган орчим өрхийн хүүхдэд цаашд олгох жирэмсэн болон амарчсан нэгчүүдэд өгдөг сарын 40 мянган төгрөгийг нэг жилд өгдөг байсныг 7 сар болгох алдарт ихийн одонгийн мөнгийг бүрмсэн хасгаар хилдэж байна. Инснээр төсвийг хэмнэж эдийн засгийн хямралаас гарахд төхөн болон гэж засгийн газрын тэргүүн улсын хурлын гишүүд үзэж байна. Харин иргэдийн дийлэнх нь энэ асуудалд дурмж хандж байна. Би одоо хөвдөөд болохоор олон хөвдөд төрөөс учраас хасахгүй л гэж бодож байна. Сайн одоо зас дээр одоо яа гэвэл шийдтэн болгоо. Зам газрын сүүлд өгсөн газрын өгөөгөө айдаг штэ. Тэгэд замын тэгээ дутуу аях юм уу? Тэр талар бас санал хэсэл бол адилхан тавах хэвээр тавахгүй л тэрүүн эхэлд тавахгүй хасан болох ёстой. Зарим одоо өгчүүд хөөхд уютна аваг л гэж ярих юм. Халамжийн мөнгөний үед бол миний иргэнгийн үед батхад бол энэ бол арай байж уулын асуудал та. Ягаад гэвэл яг тэр халамжийн мөнгөөр чи амьдарч байгаа юм зөндөө байгаа хөхгүй. Тэр 20 мянгаар амьдарч байгаа тэр халамжийг тэр гөрөөвчүүдийн бусд мөнгөд амьдарч байгаа юмсоо. Тэгэхээр энэ үед бол арай засгийн зарлалт буруу алдаатай бодлох шууд чинь. За оюутны мөнгөний үед бол болох юм аа. Манай оюут нар тийм шиг бодлоо. Ягаад гэвэл яг тэр хэрэгцээтэй мөндөө үгэлд бас яг 3 голч биш юм ах татна 2.8 ч юм уу 5 болгочиход а бусдын нь бол тэр яг нийт төгөх шүү дээ. Бас тийг чадвартай мэддэгтэй оюутнд өгөөд явбал түүнийг бол оюутны хэсрүүстэй байхгүй хаа. Ягаад гэвэл бас тэр мөнгө нь буцаад хэрэгтэй хүнд очиод хэрэгтэй л очиж байна. Засаргааны мөнгө бол өгөх нь дэр шүү дээ. Тэрийг бол авах засгийн давах мөр. Ер нь тэр засгийн бол энэ тэр энэ юу гэдэг юм одоо жоохон тэр засаргааны хөөх юм шиг ийм юм оролцохоор дараа том юм оролцол дараа илүү болоод та. Тэр нь ингэж орлого болохгүй мөнгө ингэж нэмэгдүүлэх биш. Тэр өөрсдийнхээ мөнгийг өөрсдийнхөө тэр зардлаа багсгаад бол бүгэн хэрэгтэй юм л дээ. Энэ бол яг хөрснөр буух болох гэж бодож байна. Болгоо анил гэж байна. Артем намдэр өндөнд байш та. Ялангуяа тэр их удамтай усдын мөнгө санах болох гэж энэ сан сар мараа нүгрээн дөндөл байгаа шүү дээ. Ажиллаа л. Тэр бол туулын бүрэг гэж ойтон ч гэсэн бас тэр алмалын өөх хэрэгтэй шүү дээ. Энэ үед яагаад тэр янз бүрийн бод байж танд жолоо шүү дээ. Янз бүрийн удаан хүмүүс дөндөл байгаа шүү дээ. Ижилж байна да. Энэ өхөн зөвтэй байх л гэж хэж шүү дээ. За. Тэгээд хасгал өрүүл гэж хэж. Ард тэнд амьдрал ер нь болохгүй лээ. Тэрээсээ энэ тэгээд танд гэдэг юм ийм тэр ер нь тэр яахан техэндэг тардаг юм аа ердөө тэр дээрээс л эхлэмээр байна шүү дээ. Доороос ард иргэдэй тавь шүү дээ. Ярса халамжийн мөнгөтэй биш өөрснийхөө дээр янз бүрийн бас танах хасах юм зөндөө байгаа шүү дээ. Тэдрээс хасны зэрэг ард тэнд амьдрал яг одоо ямар хэмнэл зөндөө болсон байж хат. Тэгж хаалгуул бол уйтэд 70000 харин тэрсэн бас одоо дээр тансаг уйтнуудаа бол хэрэглээ биш тийм ээ. Гэхдээ тэр 70 бол амьдрал нэштэн хэрэг болж байгаа уйт бас энд байгаа шүү дээ. Тий? Бас дэрэн тэгээд буудах тал бас өгсөлт тал хасгаад гэж ядж шүү дээ. Бид нар ч гэсэн бас уйтэн та. Тий. Буруулда энэ энгээр ч амьдарч байгаа хүн амьтан ч олон бай. Тэгээ хас цөөлнө гэхээр жоохон таалагдахгүй л. Тэр чинь хөдөө орон нутгаас сурч байгаа оюутнууд их багш эцгийнхээсээ хол. Тэр чинь бас тэр 70 мянгаар чинь хот хор хол сурч байгаа хүмүүс бол хэрэгтэй л мөнгө баг. Тэр мөнгө 40-оор одоо байгаа бас хүмүүс бас их. Ажил төрөлгүй хүмүүс чинь бол хүүхдийнхаа 40-оор л байгаа. Тэгээ тэр их хасах бас жоохон бас л буруу талдаа л дэмлээ. Тэгээ одоо л тэгжил шийдэл гэсэн сая 10 юу гарч илээ. Тэрийг ол зөвшөөрөхгүй лээ.
Монгол улс ядуурлалгын төсвөө танилцгийн энэ байдлыг үргэснийг иргэд тунгаан бодно үзье. Төр ядуурлаа төсвөгөө боллоо гэд халамжийн мөнгийг танах шаардлага байсан уу? Улс нэг хурал засгийн газрын гишүүд өөрсдийнхөө үнэж байгаа машин, ууж байгаа копиноос эхлээд химэлт хийвэл Монгол орны хямралаасаа хурдхан суураад гарах боломж байгааг зарим эдийн засаг судлаачч дүгнэж хэлж байгаа маа. Биеса төрөө зас гэж үг бэ? Дарга нар улсын хурлын гишүүд зорилдод эмзэг бүлгийн халамжийн мөнгө рүү гар оруулахгүйгээр өөрийнхөө хэрэглэнээс танилт хийх сандлыг иргэд хэлж байлаа. Дараагийн мэдээ. Аймгийн нэгдсэн эмнэлгээс улс эрдэм ахлах сургуулийн сурагчдад зөв хөвшөлд бидний ирээдүйн сэдэвт лекц уншлаа. Тус хичээлээр дамжуулан сурагчдад дамсны хоршиг болоод зөв хоолс нэг ашиг тусын талаар ярилцаж зөвлөгөө өгсөн байна. Аймгийн нэгдсэн эмнэлгийн хоолны технологч Өвс эрдэм ахлах сургуулийн 7-р ангийн сурагчдыг сонгон авч зөв хөвшил бидний радио сэдвүүд лекцийг уншсан. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын сонгон авснаар багаас нь эрүүл мэндийн боловсрол хөрөнгө оруулалт хийх, тэдний гэр бүлийнх нь үе тэнгийнхэндээ зөвлөгөө өгөх мэдлэгийг олгох хаж боловталтай юм байна. Энэ хичээлээр дамжуулан давсны хор хөшиг их хэмжээгээр хэрэгснээр хүний биед үүсэх өвчлөл болон зөв хоолсны ашиг тусын талаар ярилцаж зөвлөгөө өгсөн байна. За, нэгдсэн эмнэлгийн зүгээс Өвс эрдэм сургуультай хамтран нэг зохистой хооллолт, эрүүл хоолтын хүрээнд энэхүү үйл ажиллагаа зохион байгуулалтаа маш баяртай байна. Сургуулийн хүмүүсийн амралт болно. Сургуулийн хүмүүс маань өвчлөлөөр юу ханиад грипп их байгаа учраас бид энэхүү үйл ажиллагаанд болохоор давс сахар, хүн витаминлэг хоол, хүнсийг хэрхэн сонгох уу, эрүүл хоолт хэрхэн сонгох уу гэдэг талаар хичээл орж байгаа. Тэгээд цаашид бол энэс гадна зөвхөний сургуультай хамтран ажиллах биш, бусад байгууллага хамт олонтаас хамтран ажиллах бидэрт боломж байгаа. Цаашид бидрийн ажлын төлөвлөгөөнд маань болохоор нэгдсэн эмнэлэгт хэвтэж байгаа эмчилүүлэгч болно. Амбулаторор үйлчлүүлэгч нарт манай галт огооны хаалга маань нээлттэй. Тэндээ зохистой хооллолт, хоолыг илэрхийн бэлтгэж хийх үү гэдэг талаар мэдээлэл сургуультай өгөхөд бол бэлэн. Бидэртээ хамтарч ажиллах хүн бол нэгдсэн эмнэлгээр үйлчлүүлж байгаа үйлчлүүлэгч болно. Хэвтний эмчилүүлэгчд маань иргэн ирж үйлчлүүлэх боломжтой шүү. Үйл ажиллагаагаар дамжуулан хүүхдүүдийн эцэг эх гэр бүлд хөрөх маш боломжтой гэдэг үднээс бид хүүхдүүдийг сонгож авсан байгаа. Хүүхдүүд маань гэр бүлийнхээ дан очиж шаардлага тавьж аль болох зөвхөн хоолт руу явж таргалалт болно. Чихрийн шижин өвчин төрөл бүр өвчнөөс энэ сэргийлэх боломжтой чихэр сахар давсыг хорьсноор энэхүү үйл ажиллагаанд хүүхдүүд маань идэвхтэй оролцож байна. Ханаа тусах эрсдэлтэй үйлрэл хийсэн байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр яг хоолны хувьд одоо хүүхдүүд одоо ямар хоол хэрэглэх шаардлагатай дархлаад ирж энэ талаар бас зөвлөгчтэй зүйл өгөхгүй. Одоо өглөө үйлрэлт бол монголчуудын яг хооллох уламжлалт хоол гэж байдаг, тийм ээ. Махан хоол идэх, зуны үйлрэлт сүү цагаа идэх гэдэг хөөр хэрэглэх гэсэн уламжлалт хоолдоор л монголчууд явах зүйтэй, монголчууд махнаас хэдэж татгалзах чадахгүй байх. Тийм учраас мах хүүхдүүдтэй бол мах, тэгээд жимсний шүүс, цэвэр жимсний шүүс, ногоог витаминлэг амин дэмлэг ногоо, тий, жимс ногоог сайн хэрэглүүлж ахын зүйтэй. Аль болох цэвэр юугаа, цэвэр боловсруулснаар шүүс биш, ундаа савтай шүүс ундаа биш. Тэр нь болохоор маш далд тийм сахарыг бас агуулж байдаг учраас тэрнээс арай татгалзаж эрүүл яг жимс бүрэнхий алим одоо тий өдөрт нэг алим, өдөрт нэг мандрин гэдэг ч юм уу, яг тэр талаасаа хэрэгжилж байвал хүүхдүүдэд маань эрүүл хоолол бол чадах юм. Зөв хөвшил бидний ирээдүйд би 7-р ангийн хэвчлээс нь аанд давсны завс сахарыг хэтрүүлэн хэрэглэх одоо хэтрүүлэн хэрэглүүлэх хүний бид ямар сөрөг нөлөөтэй вэ гэдэг талаар хичээл орсон. Энэний хүрээнд болохоор давс сахарыг хэтрүүлэн хэрэглүүлэх хүний бид ямар сөрөг нөлөө үзүүлдэг вэ? Бас ямар хөө өвчин тусч болох талаар зааж өгсөн. Би тэгээд бид нар давс сахараа баг хэрэглэх юм бол ямар нэгэн өвчин тусахгүй эрүүл зөв байж чадна л гэж ойлгосон. Ханаг гэр бүлд одоо ямар нэг нэгцгэрсэн зүйл байна уу? Ер нь давсаа багсгаж байгаа юм. Багсгаж байгаа. Гэхдээ яг давсгүй хол генет идчих чадахгүй баг багаар багсгаж байгаа. Энэ сургалтаар хүүхдүүд зөв хоолт болон цагаан хорын талаар мэдээлэл олж авч чадсан ярьжээ. Цаашид гэр бүл найз нөхөдөд олж авсан мэдлэгээс хуваалцаж зөв амьдралын хөвшил дааж маажмаар орч хэрэгжүүлэхээ хэлжсэн юм уу?
мэдээлэл хөтөлбөр үйлчилж байна. Соёл спорт аялжуучдын газраас Уус аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг албан байгууллагуудыг хамруулсан цасны баярыг зохион байгууллаа. Энэ жилийн баяр өмнөх жилийн дүнхээс өргөн хүрээг хамарч 1300 гаруй хүн оролцлоо. Аймгийн соёл спорт аялжуучлалын газраас албан байгууллага аж ахуйн нэгжүүдийг хамруулсан цасны баярыг зохион байгууллаа. Тус баяр энэ жил өргөн хүрээтэй зохион байгуулагдсан бөгөөд 45 байгууллагын 1300 гаруй хүн оролцлоо. Баярын үйл ажиллагааны хүрээнд хээрэнцээ, ос таталт, бөөхя, бүх нийтийн гүйлт, суумаа гэсэн 5 төрлийн тэмцээнийг зохион байгуулсан бөгөөд тэмцээний нийлбэр дүнгээр алимаа даргатай нэгц имлэг амт олон тэргүүн барьжсан бол 2 дугаар айрыг Батбаяр даргатай хөдөлмөрийн хилтэс, 3 дугаар айранд Батуулга даргатай онцгой байдлын хилтэс тус тус эзэлсэн байна. Энэ жилийн цэсны баяр тэмцээнд маань нийтдээ 40 гаруй байгууллагын 1200 гаруй хүн өргөн хүрээтэйгээр амралтж явагдаж байна. Нийтдээ өдөрлөгт 5 төрлийн тэмцээн уралдаан зохион байгуулагдаад амжилттайгаар үргэлжлээ явагдаж байна. Энэ удаагийн цэсны баяр одоо юугаар онцлогтой болж байна? Өрчлөлт хэлсэн. Өрчлөлтүүдийнхээс оролцох хүний тоо маань ихсэн байна. Тэгээд шинэ үндсэн хуулиуд өдөрт зориулсан зохион байгуулагчаар онцлогтой байгаа. Жишээ нь өнөөдөр гол нь бол бид нэг өдөр төрийн байгуулгын байнгын суугаа ажил хийдэг хүмүүс агаарт гарч нэгдүгээр, хоёрдугаарт бол нийтийн биеийн тамирыг бүх нийтийн үйлс хэрэгжүүлэхын үйл ажиллагаанд бол манай эрүүл мэнд спортын яам бол энэ дээр тодорхой арга хэмжээ авч ажил хэрэгжүүлж байгаа. Жил бүр одоо уламжил болгон явагддаг цасны баяр өнөөдөр явж байна. Манай эрүүл мэндийн газраас өнөөдөр бол уралдаан тэмцээнийг оролцохын зэрэгцээ хүн бүхэн хөдөлгөөнтэй байх, хүн бүхний өөрөө хөвшүүлэх 21 дадлыг сурталчилж, дээр нь эрүүл мэндийн байгууллагын залуус бол энэ уралдаан тэмцээнд бол одоо тодорхой хэмжээний амжилт үзүүлж оролцож бүх нийтээр гол нь уралдаанд байр эзлэх нь биш, гол нь бүх нийтээгээ хамруулж өөрсдөө нэг өдрийн цаахан цэнгэг агаарт гарч бус бүх хүмүүсийг уриалан дуудах юм уу ажиллагаанд л хошуучлан оролцож байна. Манай ахлах дөрөвдүгээр сургууль бол өнөөдрийн тэмцээнд бол амжилт бол сайн оролцож, хоёр тэмцээн явуулсан. Хоёр тэмцээний байдлаар бол 1/4 байр, 1/10 байр гүйлтийн нөгөө төрөлд кросс нийтийн кроссонд. Тэгээд сая сумууд л эмхтэй 3/4 байранд болсон. Тийм амжилттай байна. Энэ удаагийн цасны хоёр бол нэлээд олон бүх байгууллагууд гарч ирсэн байна. 1000-аад хүн байна гэж сая энд. Тэгээд бүх байгууллагууд оролцож байна. Тэгээд бүх багууд энэ Улаанговын сум тэр чигээрээ хөдөлж байна. Заахан эрүүл гарч ирсэн байна. Эргээрээ заахан онцлогтой юм шиг байна. Энэ жилийн цасны баярын хувьд олон хүн оролцож, үндсэн хөл батлагдсан өдөр зохион байгуулагдсанараа онцлогтой байсан гэж байна. Үндэсний статистикийн хороноос Монгол улсын 3 сая дахь иргэн энэ сард багтан төрөх хамгийн өндөр магадaltaй хэмээн үзэж байгаа юм аа. Тэгвэл манай аймаг 3 сая дахь иргэнээ тодруулж 2 өрөө байраа шагнах шийдрийг гаргалаа. Үндэсний статистикийн хороноос 1 сарын 1-ний байдлаар Монгол улсын хүн амын тоо 2,995,496 болсныг мэдээлсэн. Ингэснээр хүн амын дундаж өсөлт сүүлийн 5 жилд 1.8-2% болж өссөн байна. Монгол улсын засгийн газраас 3 сая дахь иргэнийг болоод түүний чацуудныг тодорхойлж алдаршуулахаар шийдвэр гаргаад удаагүй байна. 3 сая дахь иргэн мэндэлсэн тэр өдөр төрсэн бүх хүүхдүүдэд засгийн газраас 3 сая дахь төгрөгийн тэтгэмж үзүүлэх, нийслэлийн 9 дүрэг 21 аймаг тус бүр 3 сая дахь иргэнээ тодруулан орон сууц буюу түүнтэй тэнцэх мөнгөний шагналаар шагнах эрхийг олгохор шийдвэрлсэн. Монгол улсын 1 сая дахь иргэн 1962 оны 2 дугаар сард төрсэн бол 2 сая дахь иргэн 1988 онд мэндэлсэн байна. Тухайн үед 2 сая дахь иргэн түүний чацууднаар хот хөдөөд 25 хүүхдийг тодруулж ирсэн байна. Харин манай аймгийн хувьд он гарсаар 49 хүүхд мэндлээд байгаа бөгөөд 3 сая дахь иргэнийг тодруулж 70 сая төгрөгтэй дүүцэх хэмжээний дүнтэй 2 өрөө байраар шагнан журамшуулахар болцсон байна. Улсын статистик дундчаар бол жилд нэгдүгээр сард бол 250 орчим хүүхэд одоо мэндэлдэг, шинэ иргэн мэндэлдэг байна. Тэгэхээр энэ тоогоор баримжаалаад 250 иргэн төсвөр 350 сая төсвөрд нь 3 сая төгрөгийн юм одоо урамшуул шагналт өгч бас юм алдаршуулахар ингэж төлөвлөсөн. Тэгээд засгийн газрын тогтоол гарсан. Тэгэхээр манай аймгаас тухайлах юм бол одоо 3 сая төгрөг иргэн яг 3 сая төгрөг иргэн мэндэлж 70 сая төгрөгөөр шагнах төхөж гисэн. Яг тэр 3 сая төгрөг иргэний чацууданд хамгийн ойр одоо мэндэлсэн тэр нэг одоо хүүхдийг бол аймаг 3 сая төгрөг иргэний одоо чацууднаар өргөмжилж 70 сая төгрөгийн үнийхий одоо өртгөх орон сууцыг одоо бэлнээр олгоно. Аймгийн зүгээс ийм одоо шийдвэр гаргаж аймгийн засаг дарга алуу ёсоор одоо иргэддээ дуулгаж байна.
Тийм учраас сумдын эрүүл мэндийн одоо төвүүд, аймгийн эрүүл мэндийн салбарын хүмүүсүүд нийт иргэд бол энэ асуудалд анхааралтай хандаж үнэн зөв одоо тэр мэдээлэл өгч бүртгүүлж ингэж хандах явдал одоо чухал байгаа. А нөгөө талаасаа бас тэр 3 сая иргэдэнтэй чацуутнаар мэдлсэн одоо хамгийн ойр мэдсэн тэр иргэнийгээ бас аймагтай бас онцолж тодруулах юм зорилгоор ийм шийдвэрийг аймгийн засгийн зүгээс гаргасан. Тэгэхээр одоо улсын хэмжээгээр хэрвээ манай аймгаас одоо яг 3 сая хэрэг мэдлэх юм бол дараагийн 2 дахь нь бас 3 саяны одоо чацуутан гэж хамгийн ойр энэ хамгийн ойр мэдлсэн иргэний хаанаас тогтоох вэ гэхээр үндэсний статистикийн хороол гаргасан тэр статистик тэр юунаас улсаар гараад ирнэ. Тэгэхээр 3 сая хэрэгэнд хамгийн ойр мэдлсэн тэр иргэн бол одоо Ус аймгийн 3 сая иргэний одоо чацуутны 70 сая төгрөгийн энэхүү уран сууцаар шагнагдах юм аа. Тийм учраас иргэдд бас энийг дуулах үеднээс энэхүү мэдээллийг хөргөж байна. Хүүхэд гэдэг бурхны бэлэг учраас хүнс хүнстэйг ирдэг гэж буурлууд ярьдаг. Үнэхээр аав ээжтэй ад биш азан болж мэдсэн хүүхэд Монголын 3 саяд хэрэгэн болж 3 сая төгрөг болоод орон сууцны эзэн болох юм а. Өнгөрсөн 7 өнөخت согтугаар тээврийн хэрэгсэл жолоодож саадуулагдсан 6 зөрчил илэрсэн байна. Тиймээс жолооч нарт дараах сэргэмжлүүлгийг цагдаа газраас хүргэж байна. Хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах тасгаас 1-р сарын 7-оноос эхлэн хамгаалах бүс гар утас нэгцэн арга хэмжээг зохион байгуулж байна. Арга хэмжээний хүрээ нэгцэн хяналтыг явуулж 60 гаруй тээврийн хэрэгсэл шалгаж хамгаалах бүс хэрэглээгүй хөдөлгөөнд оролцож байсан 19 жолоочийг торгож төр саатуулж ажилласан байна. Цаашид хамгаалах бүс хэрэглэлгүйгээр 2-оос дээш удаа зөрчил гаргана. Арга хэмжээ авахдсан жолооч нарт жолоох эрхийг хасах хүртэл арга хэмжээ авахыг анхааруулж байна. Энэ арга хэмжээний хүрээнд манай засгийн албаачдын одоо бид шинэгөө үргэлжлүүлж байгаа ажиллах хугацаанд ерөөсөө жолооч нар бол хөдөлгөөнд оролцохдоо гар утсаар явах хамгаалалт бүсээ хэрэглэхгүй ер нь арга хэмжээ тооцоороо ерөөсөө энэ тасан зохицох үйлчлэлийн нэг байгаа. Байнгын ерөөсөө арга хэмжээ тооцогч байгаа боловч юм учраас одоо ингээд 7-оноос эхлээд нэг цаг арга хэмжээний хүрээнд бол нэлээд чангатгсан байдлаар ажиллаж байгаа. Энэ ажил хугацаанд бол одоо 19 дээврийн хэрэгсэл энэ 7 өдрийн байдлаар саатуулгах хэмжээний хүрээнд бол ерөөсөө тухайн үед жолооч нарт бол арга хэмжээ зохиогдохоос өмнө хэвлэл мэдээллийн хэрэгсэл, урд нутгийн хэвлэл мэдээллийн хэрэгслэр үрдсэн сануулж байгаа. Тэрний дараа бид нар манай албаагч нар бас л тухайн үед хэлж яхад одоо ерөөсөө жолооч нар өөрийн бас үгний ухамсарлаар бас байх ёстой. Тэрний хүрээнд ерөөсөө хэвлэл мэдээллийн хэрэгсэл хилээд ярьсаар байхад бол хөлөнд оролцож байгаа гар утсаар ялангуяа ярьж хэл явж явах жолооч нар бол бас яг тухайн үед нь тус тус нь тэр дур нь одоо арга хэмжээг тооцож явж байгаа. Аа, хөлөнд оролцож байхдаа гар утсаар ярьмааргүй байна. Ях шаардлага удна гарны оролцоогүйгээр бол ярьж болно. Гар утсаар ярьж явахдаа одоо чихвчтэй гарны оролцоогүйгээр гар утсаар одоо мэдээж утсаар ярьж юмч гарны оролцоогүйгээр утсаар одоо чихвчтэй ийм хөө тохиолдолд яриад ирнэ. Хөлөнд оролцож байгаа хүний анхаарал сарнж байгаа шүү дээ мэдээч. Мөн өнгөрсөн 7 өдрийн байдлаар согтугаар тээврийн хэрэгсэл жолоодж саатуулагдсан 6 зөрчил илэрсэн байна. Манай улсын нас баралтын хамгийн өндөр хувьтай 5 шалтгааны 1-дүгээр дарагдлалд ордгоо. Дараагийн 4 нь архитлалтаас улбаатай хийгээд холбоотой шалтгаанууд байх юм. Манай улсын насны хүрэгчдийн 55.2% нь архийг хэтрүүлэн хэрэглэж, жилдээ 140 мянган хүн ирүүлжүүлэхт хонож, архинд дондох эмчилгээ хийх шаардлагатай 12 мянган хүн байгаа хэмээх судалгааг наркологийн үндэсний хүрээлэнгээс гаргаад байгаа юм а. Жилд гарч буй үйлдвэрийн ослын 30 нийт гэмт хэргийн 30 автослын 60-аас 70 хүн амны 80 гэр бүл салдлын 50 орчим хувь нь архинаас үүдэлтэй нэ. Энэ нь нийгмид оролцуулж буй гол хүчин зүйл арх гэдгийг нотолж байгаа юм а. Тэгвэл манай аймгийн хэмжээнд архитал газар авч үүнтэй холбоотойгоор хэрэг зөрчил гарсаар байгаа юм а. 7 өдрийн байдлаар суктуур тэмнэл гэлжилөөцсөн бит 6 жолооч 5-аас 12-ны хооронд бол шалгалтын явцад илэрсэн байгаа. Цогтур гундааны зүйл хэрэгсвдэ тэмн гэлсч жолоодохгүй одоо хэн бөхн өөртөө мэдсээр байж гэлж ярьсаар байх туда ингээд энд 7 өдрийн байдлын 6 жолооч тул ирсэн нэг нь одоо цогтур тэмн гэлсч жолоодж яваад зам дээр услах гаргасан. Бүрөө төрийн албаа агч байгаа. Тиймээс цааш тодорхой жолооч нарт анхааруулж хэлэхэд
замын орчин байдал ямар болж яваа гэвэл альтраа уулга үйлсэн тохиолдолд тээврийн хэрэгслийн жолооч хөтөл сутулсан зүйл хэрэгсэж болох уу мэдч цаана ямар хурууш гарах вэ юу болох вэ гэдгийг бол угаасаа мэдсээр байж аж сутулсан зүйл хэрэгсэлсэн хэрэглэх явдлаас талсан зөвцөлдөхгүй байна. Энэ бол шалгалтын явцд бол цогтур дээрмэлж жолоочгоо жолоочны удаа цагаар овчлоо шүний цагаар өргөж дээ. Манайх бол гэнэ шалгалтыг маш сайн хийж байгаа. Өдрийн цагаар биш, ер нь цаг мөр ирсэ зарим нь бол 12-аас хойш 1 цагаас хойш юм уу да. Тэж баригдж байгаа зөвшлөлд илэрч байна. Гэмт хэрэг архитан согтуурах зэрэг нь нийгмийн хамарсан үзэгдэл болж буй цаад шалтгаан нь өөр юуч биш чухам ядуурал ажиллах үйдлээ. Манай аймгийн гэмт хэрэг зөрчил толбогцсон архитан согтуурсан хэргийн зөвлөх үед мөн л нөгөө ажилгүйчүүд эзэлж байгаа юм. Тиймээс энэ асуудал төр засаг анхаарлаа хандуулах цаг болсныг харуулж байгаа юм аа. Хэсэг цаан рекламын сурталчилгаан дээр бизнес мэдээлэл хөтөлбөр үргэлжлэх хүлээвч үзсэн.